8 дугаар бодлого. Илэрхийллийн утгыг олгоч. За илэрхийллийг утгыг олохын тулд эхний логарифмын хойд хэсгийг хэвлэх бодож үзье. За тэгэх юм бол логарифм 2 суурьтай 3 үржтгэн логарифм 3 суурьтай 4 гэсэн. За 2 логарифмыг үржиж байхад энэ 7 дугаар чанарыг ашиглаж эхний логарифмын арын тоо дараагийн логарифмын суурьтай ижлэхэн байх юм бол бид нар энийг логарифм 2 суурьтай 4 гэж бичвэл. За 4 гэдэг маань 2-ын квадрат болно. Энд байгаа зэрэг энэ логарифмын урд орж үржих. Яг үрждэг нь логарифм 2 суурьтай 2 буюу тэнцүү 2-ыг үрждэг нь 1 буюу 3 0 2 болно. За ингээд хариу И хариулт байна.